Сянгэд өнөөдөр 9 тэгээд хөдөө орнотхийн гэж ярьж болохгүй шүү дээ. А бас тэгж болохгүй тийм ээ. А гэхдээ манай монголчууд бас тэгж л яриад байлээ. Гэхдээ ер нь Сөүлийнхаас өөрөө хотуудаараа явах гэж байна. Тий, өөр хотууд. Эхлээд чи одоо юу лээ? Том Гуанжууд одоо гарах гээд. Тэгээ бөөрийнхий Чонжуу. Тий, бөөрийнхий Чонжуу. Тэгээ Бусан. Тэгээ Бусан. Тэгээ Суван. Энэ хотууд руугаа гарах гээд бит хоёр. Өглөө одоо хэдэн цаг болж байна аа? За энэ ч өглөө 7 өнгөрч байна. 7 өнгөрч байна. Тий. Ингээд за ингээд хөдөлгөөл байж байна да. Гадаа гоё бүрхий хэрнэ. Гадаа гоё байна. За аялын маршрут бол одоо ингээд энэ чинь Сөүл хотоос буцаад эргээ Сөүлд хэдэн дэрх вэ? 12 дэрэн тий. 12 дэрэд хоёул бүтэн биений шинжилгээ өгөх шээ. Ааха. Бас энэ ч бас давхар ажиллаа амжуулна шүү. Аа. За манай Бүгүнэ. Зохион байгуулагч Бэлгүүнэ маань. Тэ. Бишээ лайв бишээ зүгээр нэг бичлэг. Тэ нүүр чинь хөдөлгөөн удаа хийгээд байгаа шүү. Тэ. За ингээ хөдлөндөө. Гондэ? Гондэ дээр. Аа. Бид нар болохоор энэ үг юм жижигхэн юм шиг таа надаа. Шиг таа юм уу? Боо цошуур зардаг юм шиг жижигхэн зүйл. Аа за муусан шиг таанууд уу? Аа. Аа зүүцнүүд. Солонгосын төлсөн. Оо зайлвал. Оо зайлвалч байх хэрэгтэй өөрхий. Өөрхийж байх хэрэгтэй тий. За тэгт батлаг бол тэгэл хойно ороод ингээд унтаад өгчих. Ердөөс ярилцсан байсан юм шиг. Тий, ердөөс. Вэшлэг хийсэн өглөө маш цоглогийг тоглосон. Тэгэл ердөөс машин руу орлоо. Нам. Яг бодит байдал бол ердөөс яг ийм л байдаг. Одоо миний одоо юу гар? Үнд царснаар. За. Хам өрнөг харах хэсгийн хамгийн гой үнцэг одоо яг энэ. Аа, тий. Одоо яг энэ тэт орой. Аха. Тэгээ ингэж тойроод гараад ирэх хамгийн өндөрлөг хэсэгт яна гэдэг зүйл. Аа. Тэгээ энэ тойрог дээрээс энэ бүх хөрнүүд энд ирлүүлж ингэ. Ингээд үү? Ингээд бензин хөтлөх хамгийн гой үндсэг нь яа ингэж харагдаж болдог юм зэрэг. Зөв. Машин тавьчих. Аа. Шүн их байна. Шүн эс тоо яа. Энэ хөрнүүдээс ч усны цацаа 100 мянган байна. Аа. Зарим хүмүүс энэ зогсож байгаа биш дурмуур аваад. Canon дээр бол ерөөс хам мөрнөөс үгээд үхчихээ л гал орлоод өгдөг тий. Сап гэл ерөөс хам мөрн дээр гараад энэ хашааг даваа. Шүбүү гэл тэгэл байхгүй болчих гээд орлоод өгдөг шв. Энэс нь доороо нийл лаг магтай. Ааха. Хүн ороод ийж. Гарч ирэхгүй бах уу энэ шиг яаж юм. Анаас юу устаасан соол хүмүүс бол тэгэл дөрөө юм шиг. Тийш шүү. Гандонгоо гэдэг ингээ хоёр гоо гэдэг нь одоо дүүр гэсэн. Ааха. Нэ Гандан дүүр, Гандон дүүр гэдэг. Гандон дүүргийн замшилийн тэр 123 дахь тойрсон. Одоо тэр үү те. Нэг тасарцсан биш ч нэ ингээд нэг дундаж давхар гэн те. Арай гайгүй нэг хүмүүс амьдртай байсан. Тэр хавцаа те. А бүр тасарсан. Одоо эн чинь нөгөө нэг тэр нөгөө 100 хэдэн давхар гэдэг га шин үү? Тий, энэ нь 123. Ааха. Даац тэлдээ бас гай өндөртөө 4-5 орж байна. 4-5 орж байна. Тий, тэр хэвчээ. Дубайгийн дараа Дубайгийн том өндрүүд байна. Ааха. Тэг ер нь хам мөрнөө тойрсон энэ ер нь гэрээсээ хам мөрөн харагдах юм бол үнтэй. Байрна. Байрна уу? Тий. Одоо эндээс энэ байр маарууд бол замраагүй үнэтэй. Одоо эднэрөө яг хэд байд юм аач хүмүүс. Хийх юм тийм гэсэн. Нэг ог гэдэг чинь 100 сая вон гэсэн үг байхгүй юу? Тэр чинь
230 огмо гэхээр чинь бидний хөрөг ах уу? 2 тэрбум 300 сая 30 сая юм уу? Тоогоо аханд өөрөө очих төхөө. Яг тон дөр ирэнгүүд гал дээр гацчихж байгаа шүү дээ. Тон дөр ирээд юм. За батуулга ингээд унтсан учраас бэлгүүний өдөр хоёр бас ингээд гой буу халаад ингийн ингээд сайхан явж байдаг. За бэлгүүний хэд хэцэлтэй амьдарч байна солонгос цусд. За 17 оны 1 сар тэгэхээр чинь 6 жил болсон. 6 жил үү тий. Айгүй хурдан өнгөрдөө байна. 6 жил үү? Нэг мэтгэл. Нэг мэтгэл 6 жил өнгөрсөн байна. Анх сургууль сурая тий, мэрэгчлээ дэжлүүлээ. Тэгээд бас гадаад оронд бас ажиллаад амьдрангаа суралцъя гэсэн зорилготой ирчээсэн. Ирчээсэн. Тий. Тэгээд ирсэн зорилго маань эхнээсээ биелээд сургуулаа төгслөө, хэлийн сурлаа, магистрийн одоо мастрийн зэрэг хамгаалаад өөөд залгуулаад бас хувийнхаа бизнесээ хий, тээ бизнес хийж эхлүүлээгээд ерөнхийдөө хувийнхаа бизнесээ эхлүүлээ. Маш амжилттай ер нь гайгүй явж байгаа юм байна. Яг мэрэгчл болохоор үндсэн мэрэгчл маань ерөөсөө Монгол төгссөн мэрэгчл уул урхаа ашиглалт. Уул урхаа ашиглалт. Аа зөв. Тэгээд за ер нь уул урхаа бол тухайн үедээ л миний сонгосон мэрэгчл юм байна. Аа. Ер нь жоохон буруу сонгосон байна гэсэн үгнээс болсон. Одоо болохоор ерөнхийдөө магистр болохоор ерөнхийдөө entertainment тал руугаа хийж байгаа. Аа. Тоос entertainment management-ээр төгссөн магистра. Зөв зөв. Тий. Тэр утгаараа хийсэн урлагсаа entertainment. Entertainment гэж яваа юм байна. Айгаа өргөн зарав. Тэ. Тэглгүй явах тий. Тэгээд энтэйгээ хол бас хослуулаад бизнес хийж байгаа. Манайхаа болохоор ерөнхийдөө бүргэлт үйлчлэл гэнэ. Хоёр улсын хоорондын тээвэрлэлт хийдэг. Аха. Тиймэрхүү бизнес. Одоо карго тий? Тий, карго. Шууд утгаараа бол. Шууд утгаараа бол карго. За яг одоо ингээд Монгол уран бүтээлчдээ нааш нь бас урж авчираад энэ тоглолт зохион байгуулад кино гаргаад яг ингээд хэр удаж байгаа вэ? Ерөнхийдөө яг entertainment ABM entertainment яг байгуулад одоо 5 сарын үр үзэж байна. 5 сарын үр. Тий. Аа. Аа өмнө нь хийсэн ажлуудыг ингээд entertainment-аас өөр entertainment-аар дамжуулаад хийсэн ажлууд байгаа ч гэсэн яг ABM-с ABM-ээр оруулж ирээд ажилласан ажлууд маань ерөнхийдөө хамгийн том ажил нь одоо Tonot-ыг авчир, тэ Tonot Group-ыг авчирч энэ тоглолтын зохион байгуулсан 3 өдрийн том шоу тоглолтын зохион байгуулсан. Аа тэгээд кино уран бүтээлчдээ бас хамтран ажиллаж байна. Тэгээд цаашлаад цагаан сараар манайхаас одоо задруулж байна. Харин гамтлагтаа бас гэрээ хэлцээ А зүг зүг зүг. Одоо өнөөдөр яг гадны нэгэн уралдаан хийж байна. Аа. Тан ирсэн киногаа хотууд болон Сөүл хоттой үзэгч одоо төмнийхөө хүртэл болгоод кино маш амжилттай бас сайн явж байгаа. Мэдээж зохион байгуулалт гэдэг бол бас нэг том ажил. Энэ дээр маш анхаарч ажиллаж байгаа. Тэгэлгүй яах вэ? Хүмүүсийн сэтгэлийг бас дундуур үлдээх юм тий. Айл болох орчин үеийн кино театрт орчин үеийн том дэлгэцээр ингээд киногаа бас төгс гоё орчинд үзүүлэхийг хичээж байгаа, зорж байгаа. Дууд үрсний өндөр чанартайгаар юм тийм ээ. Тэгээд тийм байна. Киноны. За манай дараагийн яг хамгийн ойрхон ажил гэх юм бол шинэ жилийн цэнгүүнийг зохион байгуулах ажлууд маань зохион байгуулалттай ажил маань эхэлсэн. Бүх гэрээ контрактууд ирэх дуучид маань зохион байгуулах газар маань, төв маань, мэдээлэл маань ингээд сторкууд маань гараа цэцгэдэж эхэлсэн юм чинь. Сарын тоёгчтой хамтраад шинэ жилийн цэнгү Сөүлийн цагаан шөнө. Сөүлийн мөнгөн шөнө. Аа за. Тэ.
Сөүлийн мөнгөн шиг. Тий. Сарантуй яг чидэнд ирэх вэ? Сарантуй яг ч 12 сарын 23-ны өдөр Солонгос улстай хоёр төлөвлөлөд ажиллаж байгаа. Аа тэгээд Сөүл хотод бид нэр 12 сарын 24-ний 19 цагаас ерөөдөө цэнгүүний маань нээлттэй хүмүүсээ оруулах цаг маань 19 цагаас эхэлнэ. Аа тэгээд 23 цаг хүртэл үйл ажиллагаа явагдана. За энэ хүү Билгүүний хоёрыг замын турш буу халж явах хооронд Монгол Улсын Сэдэн Тэргүүний ажилтан жүжигчин Батуулга Ард бол ногоорсон хэвээрэл байна. За яг хонтчлив. Солонгост одоогийн байдлаар нэмэх 7 градусын тулаантай. Нэмэх 7. Гэсэн хэрнэ гадаа хөдөл гэсэн тийм сая. Тэгээ гадаа бас хасах 1-2 градус. Ер нь нэг тийм чихүүдс гэж ярих уу? Тийм. Цаанаа нэг тийм хүүцэн өвөлтэй газар тий. Дулаахан чим шиг тэгсэн мөртлөө ингээд алсуура юм жиндүү тий. Жиндүү тий. Ууланд нэг намар нэрх орой нэг жиндүү. Ааха. Нэг юу буугаад. Манан буугаад нэг жиндүү үүртэн байх. Тий. Нэг тиймэрхүү урамс гэдэг. Хотод одоо хаана өссөн бэ? А баг нас одоо тий. Хотод миний 10 жил одоо тий өсвөр нас дам тарчагийн 58 дугаар их сургууль 58 улсын тэргүүний 58 дугаар сургууль гэсэн. Тинчээ сургууль төгссөн. Тинчээ миний ерөнхийдөө бүх сайхан дурсамжууд бас тэнд өнгөрсөн. Аа. Дам тарчад одоо ч манай ээж аваа хоёр амьдарч байна. Аа зөв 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 тий. Дам тарчагийн хан эрдэнэ гэдэг эртний дэлгүүрт манай ээж аваар одоо ч тэндээ ажиллаж байна. Аа. Миний хүүхэд нас бүр баг хүүхэд нас төрсөн нутаг бол Булган аймгийн Хангалт сум, Ялганд гэдэг газар. Аа зөв зөв. Тэнцээ миний хүүхэд нас бүр баг нас өнгөрсөн. Нутагтай айртай маа нутаг үнэхээр гоё, байгаль сайтай. Сайхан нутаг шүү. Ялганд гэхээр хүмүүс юу надахгүй те. Аа. Айргэнд гэхээр юу? Айргэнд Дэх бас сайн биш. Ер нь жоохон. Аа. Хизэнэл нэг тийм. Жоохон боо. Манай булганы яг урд сумууд бол айрыг сайхантай. Ер нь айрыг цагаа илгэхтэй. Аа. Манай хөдөлгч нь болохоор яг ойшхно одоо. Аа, анг өрөө ихтэй. Мод чулуу тайг ихтэй, жимс самар ихтэй. Илстэй, голтой, модтой гэдэг нь ер нь бүхэл байгалийн үзэсгэлэнд ингээд зохицсон их сайхан үт. Тэгээ одоо Олимп амралт буюу нэг Гокийн цуслан гэж байдаг шүү дээ. Тий. Тий, Гокийн цуслан байдаг тэр хэсэг газар. Аа зөв зөв. Тий. Одоо хар зам тавигдчих байна. Хар зам бараг дуусч байгаа ах шүү. Аа. Дууссан байгаа хаа. Би яг сайн мэдэхгүй. Аа сая өнгөрсөн хавар хар зам тавигдчихсэн гэсэн байсан. Одоо баг ажил нь хар зам дууссан байгаа хаа. Тэгэхээр одоо тэгээ улс орны хөгжил ямар юмны хөгжил чинь замаараа тий. Тэглгүй яг хөө дэд үзээ. Дэд үзцээрээ. Тэгэхээр удахгүй манай төрсөн нутг маань сайхан болох байхаа. Буцаад сэргэх байхаа. Социализмын үед бол их сайхан хот байсан гэж ярьдаг юм лээ. Илгээлтээр хүмүүс ер нь ялгант руу л явдаг гэсэн. Манай ээж аваа ирч гэсэн. Энд эндээс илгээлтээр ингээд ирээс ууршиж гэсэн юм байна. За одоо ингээд гурулаа Сөүлөөс ерөнхийдөө гараа явж гинөө. Одоо Сөүлөөс гараад энэ ч Кёнгидуу руу яваад ирсэн. Кёнгидуу Хундан гэх Хундан. Ааха. Сөүлөөс гарах гэж бас хөөрхөн төвжирт юм ин тээ. Аа өнөөдөр 5 дахь өдөр болохоор ерөнхийдөө бас л адилхан тэжтэй ажлын сүүлийн өдөр хүмүүс чинь бүгд л ингээд хөдөө орнотгоогаа ингээд амралт зугаалах их гэд эсвэл өөр ажил төрлөөр ингээд бүгд л ингээд гарах гал эндээс аа чихэндээ одоо арай гайгүй байна. Өдөөс хойш 2-оос хойшоо ер нь хэцүү шүү. Аа хэдүүлээ 2-оос хойшоо гарсан бол шүн зоригс зорсон газар 10-11 цагтл баг очих байх л удаа. Төвчрэлтэй. Одоо том гончуу инчнээс одоо хичнээн км үү? 380 орчим км байгаа.
одоо бараг Эрдэнэт орохын дай тийм. За тийм байна. Тэ? Тийм. Солонгосын зам талбай ерөнхийдөө эмдэл үзэс бол бас харагдаж байгаа байх тийм. Тэ. Янз юм байна. Бас хүнээ бодсон, өгчлөө бодсон, алсаа бодсон. Тэ. Дахин дахин ухаад авахгүй, нэг хийвэл хийсэн шиг хийдтэй. Ааха. Одоо энэ түнэл чинь энэ түнэл энэ дээгүүр юм ингээд битүүлсэн байгааз. Тэ. Энэ байхгүйсэн ч болно. Энэ ямар учиртай яж байгаа гэхээр энэ машины нүргэн дуу чимээг энэ оршин суугчдад одоо машины нүргэн дуу тусгаарлах маягаар л хийж байгаа. Намдааж өгч байгаа. Тэ, өөр ямар зорилго байх вэ? Аа. Тийм л зорилготой хийж байгаа. Хүний амьдрах орчин шүү дээ. Тэ шүү дээ, яг үнэ. Тэ. Өчнөө үнтэй байр савдалтад давсдаг машины чимээг ингээд стресстэй байвал энэ газрын үнэлгээ одоо юм буурах гэсэн. Аа. Тэг чи ингээд битүүлээд иймэрхүү ажилла энийг одоо ингээд хинт ч гай болохгүй ингээд заа юм. Машин явж та ийм нэг юм курс юмар ингээд ингээ хийгээ яваад байгаа байхгүй. Ааха. Энд дэтлийг ингээд энэ чинь хөдөлгөөн машины хөдөлгөө явж байгаад энд дэтлийг хийж л байгаа. Зөв өдөр болго ажиллаж байна ингээд. Миний мэдхээр лав сүүлийн 4 жил яг энийг хийж байна. Гэтэ энэ зам хязгаарч хаагдаа. Нэг ч өдөр хаагдаагүй. Нэг ч өдөр хаагдаагүй тийм. За энэ одоо ингээд ажиллаа хийгээл явж байна. Ийм нэг гүүрэн каран шиг юм ингээд тавиад дээгүүр нь ажиллаа гэж зүтгэлтэйгээ явж идэх зам дээгүүр. Манай Монголд хийвэл хийн лт хүс. Тийм. Удахгүй хийх баха. Хийн шт. Тий. Хүмүүс ингээд гадны орнд ирэхээр яас ингээд харьцуултынхаа хамгийн муу жишээг бас эх орныгоо болгоод өгдөг тий. Яа манай Монгол болохгүй байна. Манай Монгол болохгүй байна гээл тий. Энэ тал дээр ямар бодлоо би гадаадд амьдарч байгаа монголчуудыгаа юу гэж боддөг вэ гэхлээр. Аха. Эх орноо муулаад ингээд ч юм уу ингээд харьцуулт хийгээд жишээд байгаа шт. Энийг бол би тэгэж бодохгүй байхгүй. А энэ ч байгаа хүмүүс очиод хийндэ гэсэн сэтгэлтэй бүгд энэ ч байдаг. Ааха. Энийг ингэ хийж болж байгаа. Энийг дандаа яг ясарах юм бол Монгол хүмүүс энэ дээр ажиллаж исэн байна. Тий, харин тийм багт. Аль салбарт монголчууд байна, бүх газар монголчууд байна. Энд ч баг 40-50 мянган монголчууд ингэ далбан бус таагаар байна. 90 очин те ингэ сэтгэл. Энд ч байгаа хүмүүс нэг хүн ч баг зүгээр байдгүй. Бүгд ажил хийдэг. Энэ улсын хөгжил цэцэрлэг юм. Энэ ажлуудыг бүгдийг нь хийдэг. Энийг яавал одоо ямар стандартаар хийж байгаа ингээд бүх юм нь манайхан хараад мэдчихэж байгаа. Мундаг монголчууд зөндөө байна. Тэр хүмүүс бүгд дотроо юу гэж боддог вэ гэхээр эх орондоо очиод энийг хийн шүү. Эний чи ингээд хийж тийм шүү. Би очиод ийм компани байгуулад эсвэл ийм төсөл бариад ийм одоо зээл тусламж ч юм уу ийм хөрөнгөөр ийм замыг одоо ингээд төсөвлөө хийнэ гэв. Энтэй чинь дандаа л ягаад солонгос руу ирж байгаа хүмүүст ингээд шалгуур тавиад ингээд одоо тэ ингээд нийгмийн даатгал төлсөн байноу, ажилтаа байноу, мэргэжилтэй байноу, болов энэчээс нь яг ингээд яг үнийг хэлэхэд хүмүүс шилэгдээд ирдэг байхгүй юу? Ааха. Мэдээж гайгүй гэсэн хүмүүсийг энэ солонгос ус чинь авчирах гээд байгаа байхгүй юу? Ааха. Зүгээр нэг одоо муугаар хэлэхэд те жоохон ажил муутай, боловсрол муутай ч юм уу ажилгүй хүмүүс ирж чадахгүй байгаа байхгүй те. Нийгмийн даатгалаар нь ч юм уу ингээд ямар нэгэн нөхцөл боломжоор нь хаагаад тэр боломжинд хүрж байгаа хүмүүсийг энэ улс виз олгоод тгээ ирээд байгаа. Чи миний хувьд ер нь дандаа манай одоо хийж бүтээе гэсэн сайхан тийм залуучууд ер нь дандаа ирдэг. Бүгд тийм залууч ирдэг. Тэр ирсэн бүх хүмүүс хийж байгаа ажлаа ч юм уу бүгд одоо энэ янз бүрийн ажил хийж байгаа хүмүүс байна. Тийм шүү дээ. Одоо надтай хамт айл нүгэлтэй ажил хийдэг гэсэн миндэгээд нэг сайхан залуу одоо Монголд очиж ихнэртэйгаа хүүхдтэйгаа гэр бүл аваад өөрийнх нь компани байгуулад одоо Монголд айл нүгэлтэй ажил бас хийж байна. Оо за. Тэгээ давхар. А өөрөө цаанаа бас тэр чинь барилгын том инженер аахгүй юу? Аа. Тэгээ давхар айл нүгэлтийн юм нөгөө хувийн жижигхэн бизнесээ ихтүүлсэн тэгээд айл нүгэлтийн ажиллаа хийгээ явж байна. Аа. А миндэдээ минд хүргэе. Тэг миндэ сайн уу? Тэг. Хаяа тусалдагт баярлалаа шүү. Аа. Тэгээд гой гой ажил хийж байгаа залууштай байна уу. Одоо энэ сургуульд бас сурж байгаа гой оюутнууд зөндөө байна. Аа. Яг сургууль төгссний дараа нэг тим байдаг шүү дээ. Монголч гэсэн ялгаа бүгд те. Алаална гэх юм те. Алаад үгүй гэсэн тийм бүх юм санаанд багтаал те. Аа яг үнэ. Өөртөө нөгөө барын аманд мамд юу юу лээ те.
тэр шиг нэг тийм үе байдаг шүү лээ. Тэгэхээр энэ ч төгсөж байгаа залуучуудаа тэр их омог зориг, тэр их хүсэл мөрөөдөл тэмүүллийг засгийн газраас манай их орон маань дэмжиж, жижиг дүнд бизнесээ дэмжиж, ажлын байраар хангаад, энэ ч гой гой мэрэгчлэр сурж байгаа залуучуудаа ажлын байраар хангаад, хангалттай цалин хэмжээг нь олгоод, тэгээд эргээд энэ зээл тусламжтай нийгмийнхэн амьдрал руу одоо орон сууц ч юм уу амьдрах орчныг сайхан бүрдүүлээд ингээд явах нэг сайхан цаг удахгүй ирэх баха. Тэх баха. Яа дандаа итгэж найдаад өдрө болгоно л ер нь тэр талаар боддог. Ингичүүл яах вэ? Тэгчүүл яах вэ гэсэн бодлоо. Харин чи одоо бас яа тэрэнд нэг жоохон бас эмзэглэж бодоод байдгийн. Тэгээд гадны оронд ирэхээр л хамгийн муугийн жишг харьцуултын хамгийн муу жишг нь их орон нь авчдаг. Манай Монгол ингэхгүй, манай Монгол ингэхгүй. Тэгтэл эднэрийг хармаар энэ төр гэл тий. Ингээд байдаг. Бас тэр бол жоохон өрөөсгөл талтай ойлголт юм шиг санагдаад байдаг шүү. Тий. Яг уу тэгээд хүн болгоо. Тэж муу юм байж л байгаа тийм ээ. Муу юм эндний ус, энэ ус ч гэсэн муу юм. Энэ ус ч гэсэн муу юм байж л байгаа зөндөл. Би муулах юм бол тий зөндөл л муу юм. Тий. Гэхдээ юмны мууг нь биш, аль болох сайныг их орондоо шингээ дуурайлгаж хийж байгаа. Их орондоо энэ системийг нэвтрүүлээ. Эсвэл одоо ер нь бол яг ингээд зам талбай дээр ч юм одоо бид нар зам дээр явж байгаа учраас замаар шиг авчлаа гэдэг. Тий. Энэ чинь нэх амар инженер инженерсад ах юм байхгүй л байгаа сты энэ чинь. Аа. Тий. Ус зайлуулах уу зайлуулна тэгээд жоохон баг зэрэг хазгаа байт юм л ер нь ингээд замыг хараад ах. Аа. Ерхдөө ингээд голдоо овгоор ингээд хоёр тишиг юм байт юм лээ. Яг ингээд замыг тэгэнгүүтлээд чи яаж юм хэр усан тэрлгөө явнаа да. Тэгээд ямар ч тэнэг хүн ингээд хараад тэгэнгүүтлээд жоон зузаахан чанартайхан цементээр юм асфальтаар нь хийгээл тэгэл идэхэл болчихвэ гэж хэлэх гээд байгаа юм. Тийм ээ. Тий, яг юм. Тий, тэгчихсэн л болчих гоо. Инженер хинжнэрсэд амар ухаан мухаан зараад техник нь байвал тэгэл энэ чинь машинаар техникээр л хийчих шүү дээ ер нь. Одоо сая нүүрс шаадаг шиг л одоо ингээд шахаад олчмоор л байгаа юм л дээ. Тэр нүүрсэнд бодоод үзэхээр баг тэр нүүрс ч баг нүүрсээр нь зам барьчлаа гэж бодож байгаа. Монгол улс тэр чигээр асфальт болох болчихоор хэмжээний нүүрсэн замтай. Нүүрснээс ч одоо ингээ 20 гарын нэр төрлийн бүтээгдэхүүн ингээ хэрэгтэй материалууд гараад хамгийн сүүлд хаягдсан хаягдлын асфальт болт гэж байгаа юм баг. Тэгээ бодохоор асфальтны гол их түгэд нүүрс одоо монголоор нэг байна. Цемент байна, арга байна. Өдөр чи ордонд нь зуураад нэг ингээм зам тавьчихад одоо нэг их юм гарахгүй юм санагдаад их одоо гайхаа л. Ажиллах хүч нь техник нь тэгээд байхад бусад материалууд нь бүгд байж тээ Монголд одоо тийм. Тийм шүү дээ. Тэгээд сэтгэл байхад тэгээ болчих ойл. Эх орно хөгжүүлээ. Энийг нэг чанартай юм болгох чи гэсэн сайхан сэтгэл. Үр хойчоо нэг айтаахан шиг орчинд амьдруулчихсан саа тий. Яг юм. Бүтэр чи баг ингээд яриа яваад ирсэн чинь тусдаа нэвтрүүлэг болчихлоо шүү дээ. Энийг ерөөсө шууд нөгөө нэг би бас юу яасан юм бэлгүнэ. Яг коронавигийн үе дээр ингээд машинд ярилцдаг бас нэг юм хитэн блог нэвтрүүлэг хийж үзсэн. Оо за. Манай энх хоёр орсон өөскө орсон жишээний энэ дугаар маань баг бит хоёрын тэр яриа гол авчлаа шүү дээ. Машинтаа буу аа. Санамсаргүй зүгээр юм яриа. Санамсаргүй машинтаа буу аалалт бол авчлаа шүү дээ. Гоё ба шүү. За одоо ингээд Кёнгиду Юнин гэдэг хот руу ороод ирлээ. Аа за за за. Хамгийн том аймаг нь бас ер нь сөүлэн хамгийн ойрхон Кёнгиду аймаг нь бас том аймаг. Одоо Төв аймаг гэх юм уу? Төв аймаг гэх юм да тий. Аймгийн дотроос олон хоттой. Аа. Кёнгиду тий. Одоо ингээд баахан замаар явж нэг хот руу ороод ирлээ. За ингээд Кёнгиду хот руу ороод ирэх хооронд Монгол улсын сэлэн тэргүүний ажилтны жүжигчин Батууш маань унтсан хэвэрэл байна. За Суван хотод ороод ирлээ. Суван. Тийм бас нэлээд дээр үе хот. Ааха. Яг Суван хотод яг одоо яг Төв Суван хотын яг Төв хэсэг рүү ороход ерөөсөй 2-3 км дотор байна. Оо зөө зөө зөө. Кёнгидэакё гэдэг одоо миний бас танд найз нөхдөд энэ сурч ийсэн. Ааха. Тинчээ суранга ажиллаж амьдардаг гэж бас
маш олон залуучууд байна. Одоо манайхан өнөөдөр ажлын сүүлийн өдөр 5 дахь өдөр бүх монголчууд маань өнөөдөр ажилд гарч чадсан бахаа гэж найдаж байна. Аа. Бүгд ажилд гараад те өдрийнхөө цалин аваад явж байгаа хаа гэж найдаж байна. Зарим мундгууд нь одоо бараг 11 цаг 20 минут гэдэг чинь ажлаа дуусцсан явж ийж бас магадгүй юм байна. Одоо энэ би бас оюутан байхдаа энэ цагийн ажил хийгээд аягүй их явдаг гэсэн. Тэгээ энэгээр энэ айлуудаар, апартментуудаар эдгэрч жоохон бэр таймер муу тал та. Тэгээд хүнд ингээ хариуцлах яг хийх ажлын ингэж хүлээлгдэг тийм дор дороо. Аха. А хариуцсан хариуцсан ажлаа яг эзэн болж хийдэг. Тэр бас их гоё зарчим. Тэгээ хүнд гайвахгүй. Аха. Тэгэхээр ингээд яг айл нүүлээ гэхэд манайхан ч өөрсдөө ингээл те буун ахтуун ингээл найднаас машин дээр гоогаал. Аа. Айл гэр нүүдэг те ингээл хотоороо ч юм уу нүүдлээл ингээд. Аа Солонгос улс болохоор ерөөсөө айл нүүлгэлтийн үйлчлэг гэдэг юм. ИСА үү? Тий, ИСА. ИСА гэдэг нь 2-4 гэсэн. 2-4 гэдэг тоо арах юм бол ерөөсөө нүүлгэлтийн л тийм тренд болсон тоо гэсэн. Аа. Тэгээд энэ апартментуудаас эндээс ингээл айл нүүлгэлтийн ажлыг тэхэн хүмүүс өөрсдөө хийхгүй. Аа. Би харин баг хийжсэн нэг ч айл хараагүй. Дандаа зориултын буюу айл нүүлгэлтийн компаниар хийлгдэг. Хийлгдэх тийм. Айл нүүлгэлтийн ажил манайхан хамгийн сайн тохирсон ажил тэгээд ирчүүд юм. Тэрийг манайхан маш сайн хийж байна. Аа тэгээд хамгийн гол гоё нь юу гэхээр өдөр өдөртөө хийсэн ажлынхаа цалинг авдаг. Цалинг авдаг тийм гоё. Урамтай. Ноётын дүүнер чинь байн ажиллаад байнгын цалин мөнгө авах боломж байдаггүй. Тэгэхээр яах хэв ч гэхээр өдөр байжсан бол оройн цалин авнаа. Окей гэл, окей гэл тэгэл явна да. Өглөө нэг том том машин унаал тэгэл зарим ажууд нь суугаал. Арай жоохон жолоо барьдгууд нь боломжтойнууд нь машинаа бариал. Тэгэл өглөөний 7 цагтаа уралдаал. Гэрээсээ 6 гэж гарна штэ. Аха. Тэгэл 7 цагтаа уралдаал гараад айлынхаа үүднээ 7:30-аас 8 цагийн хооронд ирэндээ. Тэгээд айлтайгаа чинь мэдээж үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллага, компанид ажиллаж байгаа ажилчин гэдэг утгаараа бас хүнтэй зүг боловсан харьцаа сахуулаад хийж байгаа бүх юм ер нь баг хүний хөгжил, соёл суралцж байна да ер нь манай энэ байгаа юм. Тэгээд хоол идэхээ сахуулаад унтах хүртэл нь тэгэл энэ бид нар чинь нэг энэ өөр нийгэм рүү ороод ирэхээр энэ нийгэмд яг ингээд тасгаас өөр арга байхгүй. Монголд байсан бол хаа юу байна те. За хаа тэгч ихний хоол хийж игээл одоо барыг те. Их жишээний юм болно. Тэгэхэд чи энд тэх юм бол айсаасаа алга. Оо их чи энэ юм чи болохгүй юм байж нэг тийм байхгүй. Тэгэл зүгээр л хийх тоол хийн яаж игээл хийн. Ганцаараа дийлэхгүй бол өнөрөө өргөө дийлэн тэгээс. Манайхан ч ажил дээр аягүй нэг нэгдэлтэй баг болж ажиллана. Айл нүүлгэлтэй ажилласан. Дандаа багаар ажиллана. Багийн нэг гишүүн алдаа гаргах юм бол тэр айлын ийд хөрөнгийг эвдлэн орон гэрийнх нь юм шал таазын цөм цохон. Тэгэл ингээл бүх асуудал гарна. Тим учраас маш сайн баг болж ажилладаг манайх. Хамгийн сайн багаар ажилладаг хүмүүс ч монголчууд ч дэрнэ. Аха. Тэ. Яг нэгдэх юм бол яг нэгдэх юм бол тий. Нэгдэх юм бол. Маш сайн багаар ажиллаж байгаа. За миний найз зүгээр одоо хэрвээ сонирхаад үзье гэх юм бол те бичлэг хийж үзье гэх юм бол би одоо нэг найз руу яриад яг хаана байна гэд ойрхон хаяг байх юм бол очиод хийж байгаа ажлын танилцуулга за ингэж ажиллаж байгаа гэж ярилцсан гэд боломж байна. Манай монголчуудыг одоо ингээд бас яг жишээ нь ингээд нэгдэж чаддгүй багаар ажиллаж чаддгүй гэдэг бас тэр бол миний бодлоор бол бас дэгстүүлсэн өрөөсгөл бодол гэж бодоод байдсан шүү дээ. Хэрвээ нэгдэж чаддгүй байсан бол 800 жилийн өмнө дэлхийг хураав те чадах уу те нэгтгэж чадах уу те нэгтгэж чадах уу нэгдэж чаддаг учраас хоорондоо баг болж чаддаг учраас л дэлхийг дайлаар мордож хураасан байлгүй дээ. Багийг яаж бүрдүүлэх вэ гэдэг хамгийн чухал юм ер нь миний бодлоор. Жишээ нь сагсан бомбог те хамгаалагч байдаг, довтлогч байдаг, те холбогч байдаг гэд ингээд бүгд өөр өөр ингэсэн ингээд үүрэгтэй байдаг. Яг тэрнтэй адилхан юу хийж байгаа вэ? Одоо улс төрийн хэмжээнд ярих юм уу? Эсвэл ажил төрлийн хэмжээнд ярих юм уу? Зүгээр нэг айл бүлгэлтэй ажил хийсэн ч гэсэн тэр чинь багаар ажиллаж байгаа. Тэгэхээр тэр багаар ажиллаж байгаа тохиолдолд айл бүлгэлт хийж байгаа бол жолооч байх хэвээр. А нэг хүчтэй хүн байх хэвээр.
нэг бас өмийг цогцоолаад ярьдаг нэг айлын эзнийг гоо ярьдаг те. За одоо үйлчлүүлэгчээ та ингээд үг тэгээдэг ийм байна тийм байна. Бидний нөхцөл байдал ийм байна гэдэг ингээд их гоо ярьдаг ингээд дахиад нэг хүн байх хэвээр. Дээрэс нь тэр хүн болго өөр өөр ингэсэн ажилтаа байх хэвээр. Жишээ нь айлын эзний унтлахны өрөө хийдэг нэг хүн байхад галтагооны өрөө хийдэг эмэгтэй хүн байх жишээ нь ингээд уян хатан тэгжиж яг баг болж чадна. Баг яг ажиллаж чадна. Тэгэхгүй хүн болгон айлын унтлахны өрөө хийдэг 5 хүн цуглуулчих юм бол бусдын хин их үү те? Тэ яг үнэ шүү. Тэ. Тэгэхээр багийг маш сайн эхлээд бүрдүүлэх байхад багийг бүрдүүлэх хэрэгтэй. Тэгсэн хань баг маш сайн бүрдэнэ. Тэгээд багаар ажиллах чадвар бол монголчуудын хувьд бол сайн. Ер нь бол одоо энэ бүгд харагдаж байна төө. Энд ганцаараа ажилладаг ажилтай хүн баг байхгүй. Бүгд багаар ажиллаж байгаа. Аха. За энэ хүү ярьж явах хооронд Монгол Улсын солио төрийн ажилтны жүжигчин Бат Тулаг маань унтсан хэвээр л байна. Тэрээр жоохон чанга хорхираад байна. За одоо бид нэр Суван хотод 11-нд гарах 11-ний орой гарах газрынхаа ер нь ойрхон ирж байна. За миний хувьд бол яг хуу мэдээж бас данда халамцуу ярилцсна гэж юу ахав тий. Данда халамцуу ярилцаад байна гэж юу ахав. За мэдээж энэ том гуанж руу явхад ч нилээн урт цагийг замд туулна, тэрийг ашиглаад бас ингээд машинтай ярилцлага өрнүүллээ. Бидэн 3 Сувоноос одоо ингээд киногоо хуулуулчаад гарах чинь Монгол Улсын солино төрийн ажилтны жүжигчин Батус сэрсэн. За ингээд сайхан машинаа гоолгож байна. Энэ хэдэн минутанд угаах уу? За ер нь 40 секунд юм уу? 40 секунд ээ? Тийм, минут. Оо за. Одоор нэг машинд ачт юм уу? Бүх талаас нь, доороос нь. Манад нэг ийм газар байсан уу? Байсан тий. Энэ бол ер нь бол баг угаалга болгоно юу? Колонд болгоно баг ийм. Ааха. Аа тэгээ бензин авангууд юу ачт юм уу? Бензин авангууд 80% өнгөлж байгаа. 80% өнгөлж тийм биш үү? Оо ямар ачаах. Гэсэн хэрэг шүшээ ажилт юм байна шүү дээ. Одоо энэ толийг арчих чинь тий. Энэ үлээгээл. Аа ингээ үлээч тийм үү тий. Аа заа заа заа. Одоо сандач тийм үү. За ингээд бедгоро явсаар байгаад том Гуанжу гэдэг хот руу одоо орж ирж байна. Одоо ингээд ороод ирж байгаа гэсэн үг өстэй тий. Том Гуанжу. Том Гуанжу гэдэг хот байгаа юм шиг жижиг Гуанжу гэдэг бас хот байж тараа гэсэн үг тий. Тэр нь хаана байдаг хот вэ? Тэр нь Сүүлтэй ерөнхийдөө ойрхон. Сүүлтэй ойрхон? Тий. Ааха. Энэ зохион байгуулалтаараа бол Том Гуанжу гэцгүй. Ааха. За тэгээд Монгол Улсын соёлын төргүүний ажилтны жүжигчин Батулаг уу юу Батушка та сэтгэлдээ хэлнэ үү Том Гуанжу дараад ирлээ. Өтөггүй. Өтөггүй юу нөө. Гэр гоё нь биш нилээ унтчихад бас нойр аваад. Ааха. Хаач яг гоё сайхан бүдэн болчт юм ба шүү дээ ерөөсөө. Ааха. Сайхан байна оо жоохон мантаах шиг байна. Далаа руугаа нилээд өгчин гэсэн үг шүү дээ. Энд чинь баг далаа иргэн төр далаа байгаах тий. Аа жоохон зайтай. Гадаа жоохон зөв. Тэтэл гоо чийг л өгөх шиг байна аа. Амар гоё. Ба хорн кийлтэй нэг. Юби бүрүү би захиралгээд нэг залуусан юм лээ. Машинаал рекламд өгдөг. Та Lamborghini орд гэж. Яг Lamborghini-д нь амар олон ир үсэг орох юм аа. Lamborghini гэж. Манай өөрөө ир үсэг байхгүй. Яа, ир үсэг байхгүй. Ирэсгүй юм байж Lamborghini унах юм байгаа ч юм уу. Тоштой. За бид бүхэн Тэгү хотод орж ирээд явж байна.
бас их том хот юм аа. Амар их хүнтэй юм байна. Ачаал маш өндөртэй хот байна шүү. Дунгус сая одоо ингэ 0 орчих гээл. Хоёр давхар хэсэг одоо 0 нь болтохгүй юм гээд вач канаар одоо суучдгийм байна. Гадаа бол нэлээд бөглөрсөн. Тэгээ одоо кино театрт нь орж ирээд киногаа хуулуулад байжээ. Маш их хүнтэй газар байна шүү. Юм баргийн сөүлэс ачаалльтай хот байна шүү. Чангал хот байна. За тэгээд хэдүүлээ. Монгол Улсын Сэлэн Тэргүүний ажилтан Батулга дээр хурж ирж байна. За ингээд Монгол Улсын Солийн Тэргүүний ажилтан Батулга сайн байна уу? Лайв биш. Лайв биш биш. Зүгээр нөгөө юу блогийнхаа бичлэгийг л хийгээ яваад байна. Дээгүү хотод ир бүрээд. Дээгүү хотод ирсэн. Айгүй их хүнтэй хот байна. Жин юм биш үү? Сөв Солонгостой Сөүлийн дараа хоёрт ордог том хот гэж шүү Дээгүү хот чинь. Ари тийм байна. Айгүй их хүн бужигсэн. Байхлаа. Түм түжгэлсэн тийм хот ба шүү. Том гонжич бол зэгийг шүү дээ. Том гонжич бол ил хөлхөн. Хөлхөн байсан шүү дээ. Газар байсан. Дээгүү хот ч гэсэн бужигд юм байна. Гэхдээ би ямар сантаа сайн 0 орохгүй 2 давхар очролоод барсангүй шүү дээ. Энэ биш юм шиг байна. Энэ биш юм шиг байна. За ингээд бэлгүүнөө маань урд. Бэлгүүнөө маань урд ингээд урд гараад дагуулаа явж гин. Энэ биш вэ гинэ. Гой дутаахан биш. Би одоо ингээд цавцтай явж шин. Аа. Дутаахан биш. Би одоо ингээд цавцтай явж гин. За Монгол Улсын Солийн Тэргүүний ажилтан Батулга маань ингээд цамцтай явж гин. Дулаахан байгаа учраас. Гэхдээ яг хоёр гадуур утаа явуул таарамстай. Ойр зуухын ингээд машинаар тэрээс буухаар ингээд явуулсан юм байна. Аха. За та бүхэн сайн сонссон бах те. Ятаргат. Энэ зөв дайны тухай кино Эно 21 нэлтэй их юм шиг. Дээгүү хотын ерөнхий байдал. Төрөн болстой бүр айгүй их хүнтэй тийм. Годомжинд бөглөрсөн. За машинта сууж авъя. Тэгээ бол их ачаалттай юм байна. Маш их бөглөрөөтэй юм байна. Айн бөглөр чинь тий. Айгүй их бөглөрд юм байна. Ярууссан ингээд гарч явал. Эсвэл өнөөдөр ингээд очролоо зогсчих тийм байна. Юу нэм басан бас нэг юм. Бөглөрөлтэй. Тийм үү. Дүд бүтсэж явах юм уу? Дүд бүтсэж явах юм уу тайл. Үзэн нэг л. Энд дээр ажилламаар л юм байна л да энэ хөтөөг отойхон хат дараад. Болохгүй бол энэ Монголоос төвчлэг яаж гаргадаг энэ төр бас зарлт тий те дугаар тий манайхын чинь бол бас энэ төвчлэл дээр шатраалсан сайхан сайхан арга хэмжээнүүд авдаг шүү дээ. Дугаар хязгаарлаж болж байна. Тэг сонгоогоор нь явуулж. Тэг сонгоогоор нь тэг явуулж байна. Дөөр одоо яа тий Эсвэл одоо яар мөрөө аялалт явуулж байна. Аа тий, хугацаагүй аялалт уу? Хугацаагүй аялалт. Манайхаас суралцах үү тий. Манайхаас суралцмаар л юм байна дээ. Төвчөртэй гоё төвчрөхгүй байгаа байхгүй. Манайх ч юм уу өстой нам төвчэд байгаа байхгүй гоё. Тий, эдгээр ингээд төвчсөн шиг төвчрөд байгаа байхгүй. Голоод агаад одоо манай нөө сэлб голыг засах гээд байгаа. Санаа нь энд явна. Санаа нэг юм тийм ингээс сайхан голоод агаад эдэн шороо овоолоход одоо тийм олон сая юм зүгээр их дээр ч юм уу тийм тий шороо овоолол шороо байхгүй шороо байна шүү дээ тий ингээ шороо овоолол дээр нэг эдэн замын араас гал энэ гой тогтчихулж байгаа энэ төмөрнүүдийг бол нь өөрсдөө хийдэг бол энэ төмрийг бол хийж олох юм аа Би жоохон багжгүйчээд байна л да. Тэрнээс биш энэ хитэн төврийг бол хийж яриад байх юм байхгүй л тээ. За бол бэлэн юм олддож аваад мөнгө өрөөд байх шаардлага байхгүй тээ. Тий. Энэ нэмийг эргүүлж байгаа тэр нэг төмрийг бол нэг ганц шаарик багт юм болчмоор юм шиг харагдаж байна. Тий, тэр эмээгийн
гэр эргүүлж байгаа бол ядаадах юм байхгүй л те. Эмээтэн цог хийчмээр. За ингээл таг төгжөрчдөг газар Дээгүй хот маань. Дээгүй хот бол энэ гурван том хэсгээс бүрдсэн байх юм байна. Бас нэгэн зайдуу явсаар байгаад тэгээд түрүүний бид идэ очдог тэр хүн божигсан төм төжигсэн газар бол ерөөхдөө бол манай кино гарах газар биш байсан. Харин одоо энэний цааталт байгаа тэр лото синема гэдэгтэй ингэж киногоо хоолох гад явж байна. За тэр урд одоо та өхний ичнээ таних Монгол Улсын Соёлын Төвийн ажилтан гэж чинь батул гаргаж байгааг харж байгаа байх. За тэр одоо ингээд лото синеманы ингээд гараад ирчих. Лото. Би яг одоо нэг Өдөрсөн богинохон хөлтөө учраас ингээд богинохон ойрхон ойрхон зайтай гişгэд яваад байгаа. Харин нөгөө хоёр маань бол снуулаас хамаагүй өндөр залуучууд учраас том том алхаад урд гарах гээ. Явч. Йох. За ийм сайтайхан хот байна. Хич том хот юм. Нөгөө хоёрынхоо ардаас бат шугар гүйлтэй нэг хийчих та. За бат шугар гүйлтэй нэг хийчлээ. За ингэж тойлчих. Урд гараа алхач. Монгол шиг ингээд гүйж хараагаад байж болохгүй шүү дээ. Ухаан гүйлтэй нэг. А төгөл байх чи. Энд бол бай. Энд бас бол бай. Ишигэ бол тэр монголчууд ээ. За тэр буруу залуу яг хийсэн. Хамдашгүй уран залуу орлоо. Гурван том хэсгээс бүрддэг юм ба шүү дээ. Тэгвэл очиж. Харин тийм байна. Гурван том хэсгээс бүрддэг юм байна. Тэгэхээр энэ нь болохоор одоо энэ нь болохоор зүүн урд хэсэгт нь байна уу? Баруун урд. Баруун урд хэсэгт нь байна уу тий? Баруун. Аха. За солонгос улсад ирээд бол зүг чигийн баримжаа алдагдсан. Ер нь бол зүг чигийн шаардлагатай ер нь. Тэ батлаг хөтөлт бол тэ. Машинтай ажиллагаа маань бэлгүүнтэйгээ хэсэг хугацаанд бас гоё хөөрөлдлөө. Төр баяртай. За